Солонгос ажмаанууд заяа. Самбаа гэж ярьж аа үү и аа. Тэгээ би яг энэ үе заяа найзтайгаа хамт аймар гоё өөрийн хөрөөрөө ингээ инээгээд юм яриад байж байсан болохоор битгий намайг маягтай алцхан нуур аймар тийм влог эвгүй гэдэг гэж битгий хэлээрэй заа. Чи миний влог та нар үзэх дургүй бол гарч болно. Комментуудыг нэр нь бол уншсан жоохон найзтайгаа хамт влог хийсэн бичлэгийн дараа муулсан коммент бол их байлээ. Гэхдээ яах вэ, би тоохгүй заяа. Гэхдээ уучлаарай. Болохгүй л гэсэн. Мэдээд энэ чи. 1 2 3 4. Йоо, fuck. Яч. За за ёо ёо. Энэ хардаа. Юу андаа вэ мэнэ за. Энэ нааш тэгэж гэтээ тэгээ дуус би зөндөө л давхарлаа шүү дээ. Оо. Зөндөө давхарлаа энэ ингээд тардаа. Нээрээ би аймар гоё болсон байсан. Тэгээ миний буруу юу тэгээд? Чиний буруу. Яахаар миний буруу байдیں۔ Дандаа чиний буруу байдаг. Яахаар миний буруу байдیں۔ Самсны миний буруу юм. Чи өөрөө намайг сам. Солонгоо бүр нэг хачин илхийн яг л солонгос киноны юм шиг болсон байгаа зү. Хөөе. Ийшээ ялаа шамал ороод гацаа авчихв. За бид нар сая ажлаараа гарчаад миний ажлын хэрэг байхгүй гэдгийг би мэдэж аваад Би солонгос. Баталгаажуулж байгаа. Тэгээд одоо гэр орноо цэвэрлэчхээд юу яана? Гэр орноо цэвэрлэчхээд тэгээд гарна. Өнөөдөр найзандаа хононо. Агаа намайг зөвшөөрсөн найзандаа хонохыг. Гэтэ арай л хэвэр буржруулсан уу? За яаж. Чамтай хамт влог хийхээр намайг хүмүүс аймар юу гэдэг шүү дээ. Ямар маягтай юм бэ, ямар алцсан юм бэ гэх. Яа. Чи наашаараа харалтаа. Ганцаараа нуцаалаа суугаад ах юм. Маягтай буухтай вэ? Яасан гээд байгаа вэ? Би гоё харагдахгүй байгаас тээ. Гоё харагдаж байна. За guys, би зүгээр харагдаж байна. Кака. Бид нар авлаа. Зүгээрийн зүгээр. За за гарцгаая. Ганаа намаа орхио явцсан. Ганаа намайг хаясан. Тийм болохоор би ганцаараа сууж юм. Хуруулын будгийн аяа тач хэрэг мэдсэн бол би ядаж хэвчээ аваад гараад ирсэн Ганаа айгу муухай. Би гадаад харьцахгүй. So weird. Одоо би тэнэр уруулаа өнгөлөхөөс шал муухай. Тэнэр өнгөлөхөр аймар бохир харагддаг байхгүй юу? Би өчигдөр найзандаа хоносон байхгүй юу? Найзандаа хоноод өөрийг 8 гэж унтаад 10 явсан. 10 үгүй. Өөрийг 8 гэж унтаад 10 50 40 гээд би гараа явсан. Яг гэртээ ирсэн байхгүй юу? Гэртээ ирчээд би яаж яхад өнөөдөр ажилдаа исэн заяа. 2 цагаас. Гэртээ нэг 12 гэж ирчээд 1:40 хүртэл унтаад одоо 1:40 хэд бараг 1:50 болж байгаа. Би найзтайгаа шөнөжингөө юм яриад хөзөр тоглоод унтсан байхгүй юу? Тийм болохоор бас би угаасаа унтмаар байсан. Тэгээд ажилтай. Ажлаа одоо яаж та унтуулна? Зүгээр чадах байхаа гэж найдаж. Oh my God, oh my God, my face. No. Би түрүүн бороонд ороод ирсэн болохоор миний үс үнэхээр аймар харагдаж байна. Гэтэ яах вэ? Битгий тоогоорой за. За тэгэхээр энэ юуны влог вэ гэхээр би Уянгаа эгчийг аймар үзэх дуртай байхгүй юу? Миний хамгийн дуртай YouTuber. Уянгайч орон заяо, дундуур нь бол орно. Гэхдээ номер 1 бол гэж хэлэхгүй. За яг юуны талаар vlog вэ гэхээр би Уянгаа эгчийг үздэгээ хэлсэн мэт. Зэг нэг байгаа юм биш. Тэгээд би Уянгаа эгчийг үздэг байхгүй юу. Тэгээд сүүлд оруулсан бичлэгнийх нь ингээд 30 хоног сахарын хэрэглээгээ багасгасан гэнэ. Яг нэг сар биш. Ер нь бол 20 20 хэдэн хоног найзтайгаа уулзахдаа сахар хэрэглэдэг гэнэ. За Уянгаа эгчийн энэ бичлэг надад аягүй их таалагдсан. Тийм болохоор би дагаж хийхээр шийдлээ. Миний би ойрын хэдэн саруудад үнэхээр сулжсан, ядарсан, бас дээрэс нь өлсөөд байгаа, өлсөхгүй байгаагаа мэдэхгүй нэг ингээ амттай идчихээр ингээд байнга амттан цаашаа үргэлжлүүлээд хэрэглэх тийм үү. Яг тиймэрхүү үед надад ингээ аягүй их тохиолдоод байгаа байхгүй юу. Ингээд дандаа амттай хоол хийж идмээр эсвэл дандаа гадуур хооллох. Тэгээд миний таргалал ч гэсэн аягүй хөсөөд байгаа. Би аймар таргалаад байгаа гэхдээ. Гэхгүй. За. Тэгээ нараал бол шагаргүй би аймагаас авч ирсэн юм аа. За би сахаргүй 2 хоног ч биш, 1 хоног ч биш алгасахгүйгээр шууд нэг сар би сахараа болихоор шийдлээ. Энэ бол маш хатуу. Маш хатуу. Миний тэвчээр бараг хязгаартаа хүрэх байхаа. Гоё контент хийгээд илүү гоё найзтайгаа ингээд цагийг үр бүтээлтэй гоё өнгөрөөхийн тулд би сэтгэл санааныхаа байдлыг тогтворжуулах хэрэгтэй. Тэр нэг сарынхаа заяа ингээд өдөржингөө би яг юу идэж байгаа, юу хийж байгаа тий сахарын яг сахаргүй юу идэж байгаа гэдгийг би бол оруулахгүй. Тэг заримыг нь бол би оруулна. Бас сахаргүй манай гэрт одоо ихэвчлэн ингээд сахар ихтэй юм байдаг заяа. Ингээд хоолндоо ч гэсэн аягүй их давс хийдэг. Тэгэхээр би давсаа багасгана. Хөөе. Хөөе гинэ. Нөгөө нэг би карри яг таргалуулдаг үг бол мэдэхгүй байна заяа. Гэхдээ би карри гэж хэрэглээ. Яагаад гэвэл би аймар өлсөөд байг ухаалж байна за. Okay, let's будаагших. Миний ажил яг цагийн дараа боллоо. Тийм болохоор би үнэхээр хурдан хэрэгтэй байна. За ээжи өөр чинь дахиад манай төмөс авахгүй. Байцгаана уу? Миний vlog т тавтай морил. Аа, бичлэг хийж байгаа. Миний утас биш. Хамгийн амар нь хамгийн амар нь. Үгүй ингээл зээлчж байгаа юм уу? Одоо байна уу юм? Энэ утасны эзэн охин ингээд дэлгүүрээс зайрмаг зээлээд бид нарт авчирлаа. Миний утсан дээр за бүр ингээ хар мянган бичлэг байгаа за. Бичээрэй. Ямар байгаа? Алаа бичсэн шүү дээ. Би хүний хоол хийж өгнө. Манай ногоон малгай зарчлаа. Ой, хар будаатайгаа үлдээч чинь. Тэр амар хөөрхөн ингээд орж ирсэн надад юм инээж инээж харж байсан авч гараа. Юу наа энэ наад энд чинь сууснаа ингээд нэг гитар митарны бичлэг үзээ суугаад идэх байхгүй. Тэгээ өөрөөсөө яасан гэлээ? Нэг хөмсгөө зангитаад суугаад идэх гэсэн. Үгүй аймар аз жаргалтай юм аа үздэг зай бүр ингээд. Гэ инээж ингээд та юм. Аймар аз жаргалтай утас оролцдог чи. Би сая аймар сүртэй миний vlog т тавтай морил морил зэрлэгээ хийсэн чинь энэ утасны эзэн найз маань харин өөрөө vlog хийдэг байсан юм байна. Уучлаарай. Хүнтэй болцсон юм уу? Аа. Нэр будчихаач. Би будаагүй нүү? Будсан уу? Харин тэгтээ. За энэ юу хийж байгааг харцгаая. Ванильтай латте хийж байна. Би хумсаа будсан. Миний хүмүүс за хэрэггүй хай. Тэгээд хоолоо. Bye bye bye. Бай. Кофе юу? Хийгээд очил гоё юм шүү. Та хийгээд өгч. Аа? Та хийгээд өгч. Чи өөрөө хийж өгөхгүй юу? Манай ажлын гадаах нэг иймэрхүү. Манай ажил царайлаг шүү. Царайлаг өнө бороохо бүр гоё харагдсан билээ. Эймор. Би таны чи бүр хав хав хар юм биш. Худлаа бараг л адилхан байгаа шүү дээ. Би чамайг бодвол Ха үгүй. Хоёулын ер нь бараг адилхан юм байна. Би аймар худлаа чамайг бормоор гэдэг гэсэн чи ямар ч ялгаагүй байсан юм байна. Тийм биш. Ямар ч ялгаагүй байгаа шүү дээ. Хоёулаа аймар хөөрхөн үстэй. Тийм.